Хуцаасан зээлийг төрөөснийг удаа чөлөөлөх хуулийг хэрэгжүүлэх үүднээс эрэг сараас зээлтэй ахмадуудын тэтгэврийг бүрэн олохоор төлөвлөсөн байгаа. За гэхдээ үүндээ арилжааны банкуудыг татан оролцуулахар засгийн газар Монгол банк хамтран ажиллаж байгаа юм байна. Учир нь салхитын ордыг барьцаалж босгох бонд бичиг баримтын шатандаа яваа учраас хуулийг хугацаа алдалгүй хэрэгжүүлэхийн тулд арилжааны банкудаас дэмжлэг хүсэж байгаа юм байна. Эрэг сарын тэтгэвэр олгохоос өмнө буюу 2-р сарын 1-ээс өмнө амжиж бонд гарах боломж байхгүй. Тиймээс бонд гарахтал зээлтэй ахмадуудын тэтгэврийг бүрэн олгож байх хүсэлтийг банкудад тавьж байгаа юм байна. Мөн өнгөрсөн 1-р сард тэтгэврээс нь суутгасан зээлийг ирэх 2-р сард нөхөж олох зохицуулт хийхээр ажиллаж байгаа юм байна. Энэ бонд нь 2 сарын 3-нд тэтгэвэр тавихад амжиж одоо гарахаргүй байгаа учраас нэгэнт хууль одоо батлагдсан учраас 2 сарын 3-нд нийгмийн даатгал сангаас олох тэтгэврийг олгохдоо 2-р сарын тэтгэврээс тэтгэврийн зээлийг одоо суутганд тооцохгүй бай гэсэн ийм одоо чиглэлээр бол Монгол банк арилжааны банкуд тол ажиллаж байна. Тийм учраас бол арилжааны банкуд маань энэ бидний салыг хүлээж аваад бондон тэтгэвэр олгосны дараагаар арилжааж явна. Тэгээд тэтгэвэр зээл тэрлэх арга хэмжээгээ явуулж байна. Наан нь бол засгийн газрын тавьж байгаа тэр 2 сарын тэтгэвэр олгохдоо 2 сарын тэтгэврийг тэтгэврээс нь зээлийг суутганд тооцохгүй бай. 2 сарын тэтгэврийг нэмэгдсэн тэтгэврийг одоо бүрэн одоо 100% олохыг гэдэгтээ санал болно нэг гоо. Салхитын ордыг барьцаалж гарах Эрдэс бондын тухайд бичиг баримтын бүрдүүлтийн шатанда явж байна гэсэн мэдээллийг шин зөрг сайд өглөө Эрдэс соёлын зөвлөлөөр нөөцийн хэмжээ эзлэн тогтоох техник эдийн засгийн үнэлгээг батлах гэсэн хоёр чухал үйл явц хүлээгдэж байгаа юм байна. Засгийн газрын хувьд цагаан сарын баяраас өмнө бондыг арилжаална гэж төлөвлөжээ. Бонд одоо босгох бичиг баримтаа бүрдүүлэх бондоо одоо арилжаалах асуудал бол ямар ч байсан цагаан сарын өмнө багтаагаа дуусгачихна гэсэн юм ойлголтой. Тийм учраас бол цагаан сарын өмнө бол дуусгачихна. Тэгэхээр бол нөгөө арилжааны банкуд Эрдэнэс Монгол компани бондыг энэ чинь халттай бонд шүү дээ. Тэтгэвэр барьцаалсан зээл олгосон компани арилжааны банкуд л тодорхойлох бонд. Тийм учраас энэ 2 сарын 24-ний өмнө энэ одоо бондоо арилжаалаад авчихна. Тэгэх юм бол нөгөө бон арилжааны банкуд Эрдэнэс Монгол хоёр хоорондоо бичлэлт хийгээд энэ одоо тэтгэврийн одоо зээлийг тэмдэглэчихнэ. Бонд гаргаагүй байгаа ч тэтгэврийн зээлийг суудахгүй гэдэг дээр арилжааны банкудтай тохиролцож чадсан гэж чин зөрг сайд хэллээ. Тийм учраас Монгол банк арилжааны банкудтай энэ 7 хоногт багтаж энэ асуудлаар санамжчиг байгуулахар төлөвлөсөн гэж тэрээр мэдээллээ. 1-р сард суудагсан зээлийг 2-р сард нөхөн олгож байгаа нь хуулийн хэрэгжих хугацааг 20 оны 1-р сарын 1-ээс гэж заасантай холбоотой юм байна. Бид хөтөлбөр хэдэн өрмөнд дараа үргэлжлүүлэх